нэг зүйлийг бас би уриалмаар байгаа. Яагаад тэгэхээр үүсэн нөхцөл байдлаа холбогдуулаад нэг ямар ч үсэн 7-10 хоногийн одоо бас хөрс суултын хөрс солих ийм одоо нөхцөл байдал үүссэн байна. Тэм учраас мэрэгжлийн одоо нэгдүгээр та хяналт тавьж байгаа байгууллага захиалагч. За дээр нь яг одоо энэ дарихийн автосомны гүйцэтгэгч одоо байгууллагын мэрэгжлийн одоо дүгнэлтээр бол ялангуяа юм шавралг хөрс маш ихээр одоо хөдөлгөөнд ордог учраас бол автосомын яг өөрийнх нь чанарт шууд одоо нөлөөлдөг учраас бол энэ бол ямар нэгэн цаг хугацаанаас хамаархаас илүүтэйгээр үр дүнгээ одоо авч үлдэх үднээс одоо гаргаж байгаа шийдвэр ээ гэдэг бас хэлмээр байна. Тэгээ иргэдтэй бас нэгдүгээрт урайлмаар байна. Одоо та бүхэн маань ямар ч байсан нэг 7-10 хоногийн одоо төвчих ийм одоо зайлшгүй шаардлага гарч байна. Тийм учраас энэ автосомын газар хяналт тавьж байгаа. За дээр нь манай гүйцэтгэгч байгууллага за автор энэ зургийн автор бүх одоо хүмүүсний хэлж байгаа ямар ч үйлсэн саяны өгөгдсөн үүргийн дагуу суурай солио 400 метрт. За хоёрт нь бол би дахиад хэлье. Энд одоо ингээ байнгын иргэд зорчиж байгаа. Энэ хөдөлмөрийн аюулгүй байдлаа маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ дээр нь бас одоо хяналт тавьж байгаа байгууллагууд маш сайн анхаарах хэрэгтэй. Замын одоо хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чигүүр өгөхөй байгууллагууд бас анхаарах хэрэгтэй. Иргэддээ ч гэсэн яг энэ одоо зорчиж байгаа энэ үедээ ялангуяа бага насны хүүхдээ за дээр нь одоо өөрсдийнхөө одоо аюулгүй байдлыг бас хангаж зорчихыг бас хүсэж байна. За ерөнхийдөө дарихийн замыг бол бид нар 8 сарын 10-нд эхний зорчих хэсгээ нээе гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж ирсэн. Тэгээд дарихийн энэ замын бүтээн байгуулалтын ажил бол одоо түлхүүр гардуулахар зүгээр хийгдэж явж байгаа. Тэгээд яг нэгс төлбөр дээр бид нар очиод одоо борооны устдаа бид нар бүх шин зам тавихаа одоо борооны ус зайлуулах энэ ийж бүртлээр нь хийж байгаа. Тэгээд дарихийн зам дээр борооны усын зайлуулах гэдэг ингээд ухамлын хаштуудаа хийгээд эхэлсэн чинь доороосоо одоо ийм нам гаргаг хар шороо их гарч эхэлсэн. Үндсэндээ бол энэ дарихийн яг энэ эхлэл хэсэг дээр голтой гоё ойрхон гэдэг учраас энэ сул хөрсөнд одоо юу вэ? Тэгээ энэ мань өөрөө чанаргүй автосом бий болох юм нөхцөл байдал үүссэн байсан учраас бид нар эхний одоо энэ геодиз хийгээд геодиз хийгэнгүүт эхний 400 м дээр хөрс солих шаардлагатай байна. Бусад хэсэг нь бол асуудалгүй байна гэсэн учраас бид нар энэ мэрэгжлийн байгууллагын зөвлөлийн үзэн дээрээс одоо зургийн автор эксперт за ингээд холбогдох байгууллагуудаас өгсөн үүргэдэд даалгаврын дагуу яг энэ 400 м-ийн хамгийн их эвдрэлттэй ус тогтдог энэ хэсэг газрыг бид суурийн солио өндөр насжилттай автозам удаан жилийн насжилттай автозам хийх юм бол бид суурийн солихоос үр арга байхгүй болсон. Тэгэхээр бид нар энэ суурийг одоо хоёр хэлжээр өдөр шөнөөр одоо хоёр хэлжээр хүн хүч техник хэрэгслүүдээ нэмээд нэг 7-10 хоногийн дотор энэ үе шаттай энэ суур солих ажлуудыг маш хурдан хийгээд тэгээ бид нар нэг 25 гэхэд энэ зорчих хэсгээ 1-2 дугаар хэсгээ бид нар бүрэн нээхээр ингэ төлөвлөж байгаа. Тэрнээс хойш бол бид нар хөдөлгөнөө нээгээд бусад одоо тогтцол тоноглолтын ажлуудыг үргэлжлүүлээд ингэ хийж явахаар төлөвлөсөн байж байгаа. Ямар ч байсан иргэдийнхээ зорчих одоо нөхцөл байдлыг бүрдүүлэхийн тулд энэ зам маань хаагдхлаар 7 буудлын бусад замуудад төвжил үүсэж байгаа учраас маш хурд хугацаанд зорчих хэсгээ нээе. Чанартай яг энэ ус зайлуулах хоолоо бүх юмудаа төлөвлөснөрөө бид нар хий. Хөрс одоо энэ далд ажлын одоо энэ хөрс муу байгаа учраас бид нар энэ хөрсийг үе шаттай байх ёстой норм стандартын дагуу хийчих юм бол одоо хүн дацсан ачаа тээврийн машин явахад асуудалгүй байх юм нөхцөл байдлыг бид нар бүрдүүлчих. Тэр энийг иргэдэд хандаж хэлэхэд хотын бүтээн байгуулалт бол иргэдийн дэмжлэгээр үүсдэг. Та бүхэн маань одоо энэ замын бүтээн байгуулалтын ажлыг дэмжиж одоо аюулгүй байдлаа хангаж бага насны хүүхдээ одоо хараа хяналтгүй битээ явуулаараа хөдөлмөр аюулгүй байдлыг одоо хангах үүднээс аюулгүй байдлаа хангараа л гэж одоо хэсэгхэн хугацаанд төвчээд удахгүй бид нар бас сайхан замтай болчихно л гэж уриалмаар. Манай хаалт маань таа.
хөрс солих юм шаардлага нөхцөл байдал үүсчих. Тэ. Ирэх ачааны мэднэ. Тэгэхээр одоо тэгээд хөдөлгөөнөөс гадна хүнд таарсан энэ гол юм суурь хамгийн их хөрстэй гэсэн шүү дээ. Голтон. Голтоогоо орхон намагтай. Тэр шиг анаалгатай. Хүн машаа. Тэ. Үндсэндээ оо. Тэгэхээр тэгээд Oh,